Хэрвээ энэ хүү зохиолыг бүтэн хөлбраар сонсохыг хүсвэл M+ аппликейшнээр сонсоорой. Эс аудио үзүүлж байна. Хэрв та бэлэн бол жихвч ээзүү. Хамтран ажиллагч Steak. Зохиолыг бичсэн Хайтан. Дуу оруулсан Б. Оргил болд. Тойл. 5 дугаар хэсэг. Баясгал нь тайвшрав. Тэгэд бодлоо. Дэртэ тэргүй сэтгэл санаа гэж авах юмгүй байгаа өхнөөс өөр өрөнд мөрдөгчийг дагуулж ороод ярилцаж болох л байсан. Гэхдээ тэр үй үй огцсон ууралж хад байдаг муу зангаасан болж охинтон тэр хүний ялзарсан тархины өмхирсэн бодлыг сонсгочихсон. Өрөөнийхөн хаалгыг саван орсон охин нь намгүй. Баясгалан бодохтон охин нь хүнжил доохурын шургаж аваад дэдгэр хүмүүс тэдний хаазалж байгаа мөрдөгчд хууль хүчнийхэн энэ нийгмиг ирээдүгэн өөрийнхөө бүгдийг нь үзен ядаж байгаа байх гэж бодно. Охин он хэрхэн харагдах нь мэдэхгүй үүдэнд нь хэсэг суулаа. Энэ үед эхнэр нь ядаж байсан бол мешэлтээ арга эвэн ядах зүйлгүй олжх байсанс. Даанч эхнэр нь ажилдан яваад эзгүй үе таарчээ. Тэр хэрхэн мэдэхгүй хэсэг зогсож байгаад зориг орон хаалганы бариулыг сэмхэн тарж өрөөндөө орово. Төвний төсөөлсөн зөрөөгүй байлаа. Охин доош гарч бүгдийн хүнжил доогуурын шургасан байхаж. Толгоог нь талдартан шургасан хүнжилний дороос ойлог нэх дуугарсангүй. Баясгалан өлми дээрэн алгасаар охиныхон дэргэд ирэхэд ямар нэг зүйлийг ахин дахин давтан шивнэж байх шиг сонсогдчихэ. Жохом юуг тэгтэн шивнээд байсныг сонсож чадсангүй. Охин гинт хүнчлэн яран сөхөхөд аавын хармагцсан бондхон төл цочхон тэр. Гү баясгалан ч ингэн гэж тооцоолоогүй байснаас мөн цочжээ. Охиныхон хүнжил дээр зэрэгцэж суугаад саяын болсон явдлын талаар ярьж төдөхгүй байтал охин нь гаран эсгчсэн байхыг үзлээ. Нэг хорооныхын өндгийг эхэл гүн зүсчихсэн. Гү түүнээс нь хүрэн улаан цус хурууг нь даган алхах руу нурсаж байв. Баясгалан сандарч анхны тусламжийн хаарцгийг авахар гүйлээ. Тэр хооронд мишэл орноос нь үсэрж басууд толио нууж амж ява. Тэрхэн зур охин нь өөрийг нь хүлээгээд өрөөнийхөн голд зогсож байсанд гайхсан ч юм хэлсэнгүй. Охиныхон сүмбэн хурууг боож өгч байхтан баясгалан хавийгаа уучлаарай. Ийм сайхан охинтой болчиход охин хайхарсангүй. Хамгаалж чадсангүй гээд уруу царайлж суухад мишээлээ. Үгүй, таны буруу биш. Ээжийн ч буруу биш. Та битгий санаа зов. Хувь тавилан байдаг гэдэгт итгэхээрээ. Үүлийн үр гэж та надад хэлж байснаа санаж байна уу? Тэрэндээ л итг. Тэр хүмүүс нэг л өдөр муугаа үзнэ гэж хачин их итгэлтэй хэллээ. Баясгалан аав нь итгэдэгтэй. Гэхдээ тэгур дагуура сүлэлдсэн энийг хэл хахуулыг ээж бит хоёрын давж гарч чадахгүй л байна. Энийн дахарын охин минь чамайг эмзэглэж байгаа байх гэж аавынхаа санаа их зовж байна. Үгүй дэ тэг хэрэггүй. Шүүх цагта юу гэх нь хамаалах. Бүр болохгүй бол би өөрөө чадна. Та надад итгээрэй. Намайг юуж хэлсэн миний талд бат зогсно гэж хамал гээд охин нь баясгалан шууд тулгаж гав. Баясгалан тулгамдаж мишэлээ үчич нарэ ямар нэг муу юм сэтсэн биш үсттэй. Энэ гар хуруугаар өөрөө гэмтээ ч гэсэн мишэлээ. Аав нь чамаг ахиж өвдөг мөргөв үйн. Гом доморгүй вэ. Тэрний төлөө ээж бид хоёр ч бүгдийг хий. Харин чи өөрийгөө гэмтээж бүр гэмтэх талаар бодох юмч хэрэггүй шүү. Тихгүй гэж над тамал. Тихгүй гэж итгэл муутахан хариулснараа тэдний яриа өндөрлөлөө.
Энэ өдрөөс хойш хэд хоног намжин байлаа. Гэрэг харуцж байгаа цагдаа нарч үзэгдсэнгүй. Харин баясаглан сэргэлэн хоёр охиныхон хэлсэн зүйлийг хоорондоо нугуцтай ярилцаад түүнийг ээлжлэн харж сахихаар боллоо. Энэ нь охиндон тавих анхаарлан хэд дахин нэмэгдүүлнэ гэсэн үг. Мишельч хоногийн ихэнх цагийг өрөөндөн өнгөрүүлнэ. Аав ээж хоёр нь охиныхон сэтгэлийг сэргээх санаатаа элдв зүсэдэх авч охин ээ. Би ганцаараа байж бодлоо цэгцлэмээр байна гэхээс өөр хариу өгөхгүйд уран муутайхан бодцгаадаг байлаа. Товлсон өдөр болж Мишель аавынхан хамт сэтгэл засал чимчтэр очихор болов. Сэргэлэн гэрийн сахиж үлдлээ. Ойрын хэд хоногт гэртэн ганцаран өнжөөгөө удсан учраас гэрийн сайтар цэвэрлэхэр шийдээд хөгжмөн алсан төвгөн чангаллаа. Заримдаа сэтгэл санаа тавгүй үед бодлосон ангиж жарах шаардлагатай үед тэр гэр цэвэрлэх нь өрдөнтэй арга байдаг үлээ. Хормогчон зүүж аваад огнынхон өрөөнөөс эхлэн цэвэрлэж эхлэв. Шүүгэн дээрх номнуудын тоосыг арчиж наанан тавьсан жижигхэн баримлууд игч зүлэх өвэ. Дэлгэж тавьсан дэвтэр дээр нь өнөөдрөөс хоёр хоногийн өмнөх онсар байлаа. Гэхдээ тэр тэмдэглэл дээр өрдийн адил өдөр хийсэн зүйлсээ найзуудынхаа тухай бичээг байхын тэр. Сэргэлэн өй өй охиныхон тэмдэглэлийг нууцаар уншиж хад байдаг муу цантай. Энэ зуршлаараа уншиж хав. Би сэтгэл хангалуун байна. Тэр хүртэх ёстойгоо хүртсэн. Гэтэл хүмүүс яагаад тэдний араас шаналаад байгаа юм бол би ойлгохгүй байна. Тэд бол гавья байгуулсан сайн хүмүүс биш. Гэтэл тэднийг өвдөж шаналж бүр өгсөн гэхэд тэд гониглож харин би шарил дээр нь бүжгэлмээр байна. Тэр хэлэхдээ энэ боломжтой гэсэн. Би нэг л өдөр тэднийг зэрэгцүүлж жоохот дээр нь бүжгэлнэ. Бас дээрээс нь шинэ. Яг надад хийсэн шиг. Надад хийсэн тэр бүх муухай зүйлсийг би тэдэнд хийнэ гэсэн байхын тэр. Даруухан төлгөөхн томотоо охин нь тэмдэглэл дээр ийм зүйл бичсэн байхыг уншаад сэргийлэн өөрийн эрэхгүй амаа тарлаа. Тэр гэж хин би. Арай баясаа охинтой ийм балан юм ярээд үжиж идэх юм биш үхэ. За үгүй хэлгүүтээ гэж бодон дархин гашлахж зогстол зочны өрөөнд асаасан хөгжим нь ундарчхан тэр. Сэргэлэн тэмдэглэлийг ширээн дээр бацааж тавайд хөгжмөн бацаан асаалаа. Яг л хүн унтраачсан юм шиг унтарсан байж. Мишелийн өрөөнд боцч ирээд тэмдэглэлийн дэвтэрний хуудсуудыг эргүүлж байтал хөгжим ахин унтарлаа. Сэргэлэн тогны асуудал үүссэн юм байх та. Гэж бодсоор хөгжмөн асаах гэтэл алссэнгүй. Залгуураар нь салхачихж. Үгүй яг л их чимэнд тэр шасан хүн уурандаа залгуурыг нь суутатаад хийчихсэн юм шиг болгоод хийчихж. Хүний карсан бүсгүй тодорч хичэрч эхэллээ. Тэр ээшээ тийшээ харж энэ гэрт өрөөс нь өрхөн байхгүй хэдий мэдгч гэлэн айсан хардсаар гэрээ нэгжв. Хинч байсангүй. Бүх зүйл байр байрантан. Мөн өрдийн адил намгүй. Яг л ийм байх ёстой юм шиг. Баян баян унтарч байгаа хөгжмөнтэй зурлтхан залхуутаа санагдсан уу? Сэргэлэн утсан дээрийн дуртай дууган хань тоглоллоо. Энэ удаад зөвхөн дуу сонсож зугаацах гэсэнтэн бас. Утаснаас гарч байгаа тэр дуу аялахугаар хань татах гэсэнтэн байж. Утсан огнихон ширээн дээр тавьчихад өрөөг нь өргөлжлүүлэн цэвэрлэлээ. Ааш яш хурасан болоод оргисон орыг нь цэвэрлэхээр хүнжлэх хутаа тав. Гэтэл төвсгэр тав байсангүй. Харин цайвар өнгөтэй нимгэн гудсан дээр цээж хавд гэж таамаглах газар нь хэдэн тусал цусны мөр байлаа. Хуанли дээр эсхарвал охины сарын тэмдэг ирэх болоогүй. Саяхан тохиолдсон явдлаас болж мөчлөгөн алдсан ч үж мэднэ. Гэхдээ нэг л сэжигтэй.
Төрөлхийн цэвэрч нямба охин нь ийм цусны толбтой гудсан дээр унтсан нь өөрөө мөн сэжигт. Ямар тач нөхөртөн гэлэхэр шийдэд гудсыг нь хуу татвал утсан дөөгөө болчихлоо. Гудсан тэр дөрөн хаяад утсан дээр ирж дээрэс нь өнгөтөл. Дэлгэцэн дээр нь хуучны зурагт чирэлцэж дүрс нь ийш тийш татуулцж байх нь тэр. Сэргэлэн удсан дээр өргөн барьж, "Гүнчод юу болоод байна?" гэж өөрөөс нь дүнгэж асуутал. Тас гих чимиг гэр дүүрэн гадлаа. Удсан дэлбэрчихэж. Нимгэн дэлгэцний шилэн бутран хагарч, сэргэлэнгийн нүд рүү чигжчихсэн юм шиг болоод харж чадсангүй. Бүсгүй муухай хашгиран утсан шидэж хаяад угаалхан өрөөлөө явлаа. Хоёр нүд нь тэсгийн аргагүй хорсож хутгаар сийчж байх шиг их өвдөн. Урсгал усаар угаавал арай дээрдэж мэдхим гэж санаснаас бүсгүй хоёр гарын сөнгөн эргэн тойрон нь тэмтэрсэр угаалхан өрөөлөөгөн явлаа. Арваад минут хертэн нүдэн хүйтэн усаар угааж зөв хазраан шавшиж байтал арай дээрдлээ. Гэсэн ч нулимсныхан сүврүү гүн шигдсэн шилэн ширхгүүд тэмч амархан гарчихгүй болтой. Яста бала юм аа. Утас хүртэл ингэж дэлбэрнэ гэж байха гэж өрөөрдөгөн ярьж зогсохдон орны дэрэгдэх шүүхэнд нүдний тусаалга байгааг гинт санава. Нүур гарын алчуураар нүдэн нухаж арчаад нээвэл эригэн тойрон маш бүдгхэн авч зарим мөнгөөр бүрсийлхэн таних боломж тавьж. Сэргэлэн дэш өндөж толон дойротон нүдэн харах гэсэн ч нилээн харамуудаг хүнл харааны шилгүүгээр ингэж харах байх гэмээр үзэгдэд болж өгсөнгүй. Алчуураараа ахин нэг арчаад өмнө нь өлгөж тогтоосон толонд хартлаа. Ард нь хар бараан сүүдэр шиг зүйл үзэгдэв. Сэргэлэн нүдэн онилгож харах гэж хичээвч тодорч өгсөнгүй. Аргаан бараад толонд ойртож харав. Ямарч хөдөлгөнгүй атлаа. Хүний дүрс тодрон үзэгдэхэд сэргэлэн цочоод иргэн хартал өнөх бүрсгэр зүйл хоёр гараараа бүсгүй хүзүүнээс боочхон тэр. Түүнийг дээш өргөхөд хоёр хөл нь агаар дээр савлаж бүх бие нь савлана. Хэрвээ та энэхүү зохиолыг бүтэн хувилбараар сонсохыг хүсвэл M+ аппликейшнээр сонсоорой.